Бадлааш яг одоогийн байдлаар наадах гэдэг байж байна. Сайн нэг наадмын тухай контент хийсэн. Одоо тэгээд наадмын дараа шинэ ажлынхаа бэлтгэлд орно. Гэт темирхүүл байна да. Одоо бол сайхан наадах гал үүч. За, фантастик шин сайхан байна. Бэлэн мөнгөл байна дөө. Хиттэй дискрипт байна. За, бид хэд сайхан одоо энэ намар шинэ уран бүтээлээ гаргах гал үүч. Тэгээд энэ жил бид хэд маань бас яг нөө бэсрэг наадамд оролцож юмжаагүй ТV тавихнаас уучлалтгүй. Тэгээд яг одоо өнөөдөр наадмынхаа нээлтийг бөөнөрөө яг цуглараад нэг анх удаа үзчихье гэд. Тэгээд бөөнөрөө яг зориуд яг V-brand дээр бас дээл хувцааг хийлгээ. Тэгээд бөөнөрөө цуглаад одоо орох чинь сэтгэл айгүй өндөр өчтөр яг нэг юм 9 сарын 1-нд яг хичээлдээ явах гэж шиг маргааш өглөө наадмынхаа нээлтэнд явсан чинь тоглоод нойр хүрдгүү. Тэгээд шинэ хувцаа ингээд эндүүдэд гаргаад тавьсан. Тэгээд бөөнөрөө яг та унтсан уугүй юу? Хувцтайгаараа унтсангүй. Шинэ хажууд нь ихнэр хөөхт байгаад байгаа болохоор. За, сонь сайхан юм байна. Таасага ойрын одоо ойрын төлгөө гэвэл одоо гараал хууш ирдмээр. Тэгээ ойрын төлгөө нь хууш ирдэх вэ? Тэгэл сайхан наадам үзэл амар халуун байна. Хамгийн туршлагагүй хоёр хүн битээр маш малгай толгоогүй ирсэн хоёр хүн байна. Доороо одоо кетмет өмсөж явж таа. Оо энэ орчин стил стил. Аа стил стил. Энэ алдрын стил. Зарим жоохон нөө нас тогтсон хүмүүс харах юм бол энэ гадаад хүн явж байгаа гэж харах үед. Аа гадаад хүн явж байгаа гэж харах үед. Оо гадаад хүн явж байвал гоё л байна. За мартагтааргүй гоё наадмаас хуваалцаач те. Ямар наадам бод учраас. Ер нь бол дандаа наадмыг бол гэр бүлтэйгээ өнгөрөөдөг. Тэгээ яг энэ жилиг бол яг фантастикараа бөөндөө яг ирчүүдэрийн ажлынхаа нэг өнгөрөөлийгээд ингээ бүгд нэг шинэ дээлүүд өмсөд шинэ дээл захиалаад V-brand-ээсээ захиалаад тэгээд бидний энэ гоё дээлийг оруулсан V-brand-ээ бас маш их баярлалаа. Ер нь бол гэлтэй л ерөөхд бол анх удаа л стэжэнд орох гэж байна. Үзэх чинь алдах бас тийм тийм. Энэ ахыгаал хань тань. Муснаанда стэжэнд үдчихсэн хүмүүсд анх удаа л одоо наадмынхаа баярыг одоо яг стэж нээлтийг үзэх гэж байна. Тэгээ гоё юм. Сайхан. Одоо яг нөө нэг стадион дотор ороод үзэхээр хүмүүс нэг жижиг жижиг харагдаад нэг яг үдсэн болж санагдчих. Зурагтаар л үзвэл их арай зүхүүр юм. Эсвэл дурантай ороод үзэх юм бол зүгээр юм байна. Ямарваа нэгэн цогт моголтыг дотороос нь амдаар нь үзвэл бас гоё сэтгэл улам гоё хөдөлдөн штт. Тим биш үү? Тэгэхээр дотороос нь үзэн дээр баха. За сайхан надаж чинь үү? Сайхан надаж чинь үү? За. Сэтгэлээсөө уулзаач. За наадмын хуушраа идэхгүй л. За сэтгэл сайхан байна уу? Тэгээд өнөөдөр продакшнераа залуучуудаараа нийлээд анхудаа яг студийн дотор нээлт үзэх гэж байна. Одоо тийм аа зарим нь ирээгүй нь хүлээж байна. Тэгэл гарч ирээ сайхан хуан шуурд надаа тийм ээ. За тийм 100 тий шиг одоо ингээд наадмын дараагаар хөдөө гадаа явъя үзээ харъя гэсэн газрууд байна уу? Оо байхгүй. Одоо бид чи наадмын дуусаад ажилдаа орно. Угсаа 100 л ажил явахгүй бол тэгээд. Та нарыг ингээ харахаар бүр өрөвдмөр санагдаад тахгүй амарч чадахгүй. Өвөл явах тэгэл өвөлч бас ажилчдээ шүү дээ тий. Тэгэл ялчгүйгээ л ажилчаал байгаа юм л та гэд. Гэтэ яхан 40 хүртлэе гоё ажилч. Тэрнээс сайхан нөгөө гадаадад чиг ингээ хийсэл тэнэд явчих. Тэрнээс сайхан амарч игээд. Маа өнөөдөр манай найз маань ингээ хард дээлэр. Би жоохон сонгосон. 30 градус. Янзын сайхан хард. Муратай байсан юм аа. Дэгэр нар дээл үсчихгүй. Өглөөд ихтэй их гоё шорооны нөгөө сул шорог дараа сайхан бороо орлоо шүү дээ тий. Өглөөний тэр бороонд чинь бүр найдаад бөөм баяр болоод өнөөдөр ч гэсэн гоё байх энэ гэдгсэн чинь яалч унаар гашлаа. Одоо нар хур тэгшэрнэ гэдэг чинь л энэ юм уу да. Тэгээ бас энэ завшныг ашигладаг гэдэгэд одоо манай продакшны өмссөн байгаа энэ бүх дээлүүдийг V-brand Mongolia-гийн хамт олон маань бас урлаж өгсөн байгаа. Тэгээ энийг хэлэхэд бас таатай байна. Юу нэр өгдөг штэ ямар юу лээ? Gem Mall-ийн хитэн давхарчлаа байдаг гэсэн тий. Тий. Тэгээ алдрагийн дээл бол илүү өвөрмөц дизайнтай. Цамц болдог. Дээл болдог. Тий, салдаг. За харъя. Үгүй одоо юу? Шо тайлгач шүү дээ. Одоо ерөөсөө энэ ямар дээл загвар хийх үү гэхэд тийм гол би амар залхуун хүн л дээ. Надад ингээ би ясаа амар ингээ халууцдаг. Тэгээд тийм болохоор би нэг амар хурдан ингээ зүгээр нэг бол шууд цамц болчихдаг, нэг бол дээл болчихдаг. Тиймэрхүү дээл хийлгэмээр гэсэн чинь аа гайхаад исэн. Тэгээд тийм гол нь хийгээд эн чинь одоо ингээ ийм цахилгаантай дотоороо цахилгаана тайллаа. Тэгэл ерөөсө Монгол цамц гэсэн үг л дээ. Иймэрхүү Монгол цамц болно гэсэн үг тий. Тэгэл ингээл явчих гэсэн үг тий. Монгол цамцтай. Тэгэл явчин тий. Ийм л байна. Оо сайхан наач нь оо. Тэгэл дүнгийн сая хуушралгаа орж ирээд сая энд нөө Монгол хуушр гээд тэрний төлөө л орж хуушр идэлээс гоё хуушртай. Тэгэл хуушр та нар бидчих амжаагүй юм тий. Найзууд нь бас нөгөө нэг танаа бэсрэг наадманд оролцож чадаагүй тий. Тий. Яалчгүй завгүй байсан учраас. Дараа жил ороорой. Дараа жил орно. Хэдүүлээ удахгүй гоё уулзаад та гоё юм ярина. За сайхан наацгаараа. За сайхан наадараа. За энд гоё цэвэрхэн наадцгаа гэж. За өдөрдөж яваа залуу нь вэ? Аа үгүй. Яа өдөрдөж яваа хүн юм чи? Байгаль